За би та бүхэнд яг одоо маш том airdrop зарлана. За би нэг даалгавар өгнө. Энэ даалгаврыг биелүүлсэн хүн бүрт 5,000 Pavs coin-ыг бэлгэнд өгнө. За Pavs network-ийн хилээд байгаагаар Pavs coin-ы үн нэг өдөр 20 центийн үнэтэй болно гэдэг байгаа. Хэрвээ Pavs coin-ы үн 20 центийн үнэтэй болчдгийн бол чи надаас 1000 Америк долларыг бэлгэнд авч яана гэсэн үг. За тэгэд намайг дэмждэг бол лайк товчин дээрээ дараарай. За хамгийн гол нь энэ бичлэгийг эхнээс нь дуус хүртэл алгасахгүйгээр үзээрэй. Монгол улсаас интернетээр мөнгө олох арга замуудыг хайж байгаа бол миний YouTube сувгийг subscribe хийгээд bell icon дээр нь аалгээд дараад өгөөрэй. Энэ YouTube сувг дээр Монгол улсаас хэрхэн интернетээр мөнгө олох арга замуудыг судлаад бичлэг контент болгож хүргэдэг. Өнөөдөр би 300 Америк доллараар Mexican exchange дээр дөнгөж сая шинээр гарсан Pavs coin дээр арилжаа хийж үзсэн. За ер нь бол Pavs coin-ы арилжаанд орох цаг нь яг одоо болж байна гэж би хувьдаа бодож байна. Яагаад вэ гэвэл ерөнхийдөө бол иймэрхүү мeme coin-ууд миний судалснаар бол эхний exchange дээр нээлттэй ихний өдрөө бол үнэн ундаг. Шалтгаан нь өмнө нь одоо иймэрхүү мeme coin-уудыг яг адилхан одоо үр дүн гарч ирсэн учраас ягаад хүмүүс эхний өдөр нь өөртөө coin-ууд зараад байдаг бай гэхээр ерөнхийдөө бол хүмүүс эхний өдрөө coin-ууд зардгийг мэддэг учраас ерөнхийдөө атгал хүлээхгүй тулд өөртөө coin-оо хамгийн өндөр үнээр нь зарахын тулд ердөөсөө эхний өдөр нь их хүмүүс зарчдаг учраас ингэж coin-ы үнэ нь ерөөд бол ундаг. Ягаад хүмүүс coin-оо зарахаар үнэ нь унаад байгаа вэ гэхээр liquidity pool гэж зүйл байгаа. За liquidity pool дотор нь ерөөд бол Pavs coin, USDT гэсэн юм хоёр coin байгаа. Тэгээд одоо чинь liquidity pool дотор нь 10,000 Pavs coin, 100 USDT байлаа гэж бодоход жишээ авахад 10,000 одоо Pavs coin 100 USDT-тэй тэнцэж байна гэсэн үг. Юу гэсэн үг вэ гэхээр 100 Pavs coin 1 Америк доллартай буюу 1 USDT-тэй тэнцэж байна гэсэн үг. Хэрвээ liquidity pool дотор нь 1 сая Pavs coin 1000 USDT байлаа гэж бодоход 1 USDT-ийн 1000 Pavs coin-тэй тэнцэж байна гэсэн үг. Тэгээд liquidity pool-ээс нь гараад хүмүүсийн Mexican аккаунт руу ороод хүмүүсийн одоо дижитал цахим төлөвчрийн Pavs орчоор liquidity pool-ээс гараад шатаагдчихж байна гэсэн үг. За ийм учиртай ерөнхийдөө бол эхний өдөр нь их coin-уудын үн ундаг учраас хүмүүс өөртөө coin-оо өндөр үнээр зарахын тулд өрдөөсөө exchange-үүд дээр нээлттэйс хамгийн ихний өдөр нь зарчдаг байна. Тэгээд ингээд үнэн ерөөд бол унж яана гэсэн үг. За энэ Pavs coin-ы үн яагаад унссан шалтгааныг бол би та бүхэнд логикчлсан байдлаар тайлбарлаад өгчлөө. За ингээд үнэн ингээд огцом унжгаад дөнгөж саяхнаас за нэг 2-3 цагийн өмнөөс ингэж огцом унжгаад одоо юм шулуун шугамд орж ирж байна. За энийг болохоор би арилжаанд орох цаг болсон гэж үзээд байгаа. Pavs network одоо энэ Pavs coin чинь айгүй тийм viral байсан. Маш олон хүмүүс энэ Pavs network дээр олборлолт хийсэн, маш олон хүмүүс ирэхэд бол Pavs coin-ыг Mexico дээр нээлттэй хийхийг нь ирэхэд бол хүлээж байсан. Хүлээлтүүд маш өндөр байсан. За тийм учраас мэдээж Pavs coin дээр бол хөрөнгө оруулагч нар байж таарна.
Тэгвэл хөрөнгө оруулагч нарийнх нь яг Pavs coin-ыг худалдаж авах цаг нь хизээ вэ гэхээр яг одоо байхгүй. Ягаад яг одоо вэ гэхээр одоо Pavs coin-ы үнэ нь эхний өдрөө гарангуутаа шууд огцом унна гэдгийг мэдж байгаа хүмүүс бол мэдээж огцом унж явах үед нь Pavs coin-ыг худалдаж авахгүй. Ягаад вэ гэхээр худалдаж авсан ханшнаас нь бүр навс унах учраас. Тэгэхээр жалдаг л хүлээ. За тэгээ шулуун шугамд ороод ирэнгүүт ерөөдөө бол Pavs coin-ы уналт нь зогссон юм байна. Одоо тогтворцсон юм байна гэсэн дохио аавна. За тэгээд ерөөдөө бол Pavs coin дээр хөрөнгө оруулагчдаар байдаг л бол яг одоо орж ирнэ. Ягаад вэ гэхээр хэрвээ Pavs coin-ы үнэ нь үргэлжлээд унаад үргэлжлээд өсөхгүй байгаад байх юм бол одоо хайп гэж зүйл бол байхгүй болно. Pavs coin дээр хүмүүсийн сонирхол бол байхгүй болно. Тэгээд ерөөдөө бол Pavs coin ердөөсөө Dogs coin-тай адилхан зүгээр замхарч байхгүй болно. Тийм учраас мэдээж миний бодлоор бол Pavs coin дээр хөрөнгө оруулагч нар байгаа. Тэгээ хөрөнгө оруулагч нарын яг одоо худалдаж авах цаг нь бол мөн. Тийм учраас тун удахгүй Pavs coin бол огцом өснө гэж хувьдаа хийсэн судалгаан дээр үндэслэж бол бодож байна. За тэгээд өнөөдөр би яаж Pavs coin-ы арилжаанд орж ашиг олсон бэ гэхээр би ерөөдөө энэ хавцаа орсон. Энэ хавцаа Pavs coin-ы үн ханшин TG ардаас 3-ыг 116 байсан байна. За тэгээд энэ хавцаа би TG ардаас 3-ыг 116-аар худалдаж аваад тэгээд ерөөдөө энэ хавцаа зарсан. Ойролцоогоор нэг TG ардаас 3-ыг 1268. За ингэж ерөөдөө бол зараад хямдхан авч үнэтэй зарах байдлаар өнөөдөр бол нэг 30 Америк доллар хийж үзсэн. Тэгээд би та бүхэнд гэж хэлэхэд Pavs coin дээр ашиг олох цаг нь бол яг одоо. Хэрвээ та нар Pavs coin-ы арилжаан дээр ашиг олох гэж бодчих, тэр цаг чи яг одоо. Яагаад вэ гэхээр яг одоо л Pavs coin дээр юм өндөр хэлбэлцэл гарч байгаа байхгүй. Тэгээд 7 өдрийн дараа бол энэ Pavs coin үнийн ханшийн хэлбэлцэл нь бол бүр багасаад явж байна. Одоогийн байдлаар одоо Pavs coin үн ханш нь ердөөсөө нэгэн цагийн дотор 30-40 өсөөд нэгэн цагийн дотор 30-40 ингэж буурч байгаа бол 7 өдрийн дараа гэхэд нэг цагийн дотор өсрээд нэг 5-6% хэлбэлцэх баг. Тэгээд энэ хэлбэлцэл нь ингээд цаашдаа миний бодлоор бол багасаад явна. Тэгэхээр хямдхан авч үнэтэй зарах боломж бол тэрийгэ дагаад багасна. Тийм учраас яг одоо энэ 7 хоногийн дотор та нар Pavs coin-ы арилжаанд ороод яг зөв арилжаа хийж чадах юм бол асар хэмжээний ашиг олно. Арилжаа гаргах шийдвэрийг бол би энэ ChatGPT 4o-гийн тусламжтайгаар гаргасан. За энэ ч та бүхэн харж байна. Одоо энэ Pavs coin-ы үнийх нь чартыг би скриншот хийж аваад ChatGPT руу оруулаад яг одоо худалдаж авах уу гэж асуусан байна. За тэгэнгүүт ChatGPT юу гэсэн байгааг харцгаая. За TG ардаас 3-ыг 13.00 дээр худалдаж авах нь үнэндээ бол маш сайн ойрын зайны тоглолт гэж хэлж байна. За тэгээ юу нь сайн бэ гэж байна. Support bounce confirmed at за TG ардаас 3-ыг 10.75 дээр ерөнхийдөө бол энэ Pavs coin-ыг гаргасан девелоперууд нь өөрсдөө хиймлээр Pavs coin-ыг худалдаж аваад үнийг нь өсгсөн байна гэж хэлж байна. За энэ TG ардаас 3-ыг 10.75 дээр очсон нь бол энэ чи харагдаж байна. Ингэж явж байгаа бүр ингэж ёроол дээр очсон. Энийг хэлээд байгаа. Ингэж явж байгаад бүр энэ цэг дээр очингууд одоо энэ чи харагдаж байгаа ногоо нь ингэж энэ өсөлтийг энэ Pavs coin-ыг гаргасан девелоперууд нь өөрсдөө хиймлээр эхлүүлсэн байна гэсэн үг. За тэгэхээр юу гэж үг вэ гэхээр TG ардаас 3-ыг 10.75 руу ойртох юм бол support авах магадлал маш өндөр. Тэгээд миний худалдаж авах уу гэж асуусан үнийн дүн нь болохоор TG ардаас 3-ыг 13-аар худалдаж авах уу гэж асуусан. Ерөнхийдөө TG ардаас 3-ыг нь 13, TG ардаас 3-ыг 10.75-тай ойрхон учраас намайг дэмжлэг авах төвшин лөө
ойртож одоо бодолтой хийж байгаа учраас ерөөдөө энэ нь бол зөв шийдвэр байна гэж хэлж байна. За ингээд би ChatGPT-гээр одоо логогчсон байдлаар худалдан авалт хийх үү хийхгүй юу гэдэг дээрээ судалгаа хийлгүүлээд тэгээд бага хэмжээний мөнгөнд дүнгээр арилжаа хийгээд ерөөдөө бол ашиг олсон байгаа. Гэхдээ ChatGPT бол мэрэгжлийн төвшөнд крипто арилжааны судалгааг гаргаж чадна, хангалттай чадна. 100% найдвартай биш. Тийм учраас зөвхөн алдаж чадах мөнгөнийхөө хэмжээгээр арилжаанд ороорой. За тэгээд миний хувьд бол одоо крипто арилжааг бол судлаад явж байна. Крипто арилжаан дээр бол ашиг олгоод эхэлж байна. Тэрнээс гадна өөрийнхөө крипто койныг бас гаргаад авсан байгаа. Крипто мэдлэг маань бол нэлээд зузаарч байна. Одоо миний энэ мэдлэг бол мөнгө олох төвшөнд бол хангалттай хүрсэн байна. За одоо яаж надаас 5,000 Pause coin авахыг чинь зааж өгье. Airdrop-ын даалгаврыг болохыг та бүхэнд зааж өгье. За ердөөсөө та бүхэн 20 Америк доллартай тэмцэх хэмжээний Solana coin-оор Manjana coin-ыг худалдаж авах хэрэгтэй. Тэгэл болоо. За Manjana coin-ыг 20 Америк доллартай тэмцэх хэмжээний Solana-гаар худалдаж авахын тулд эхлээд та бүхэн Binance аккаунт үүсгэх хэрэгтэй. Тэгээ Binance-ийн аккаунтыг Монгол банкныхаа данснаас сэнэглэн. Юугаар сэнэглэх вэ гэхээр USDT BNB-гээр сэнэглэн. За тэгээ дараа нь өөртөө USDT BNB-гээ Solana гэдэг энэ coin руу хөрвүүлнэ. За тэгээ дараа нь Binance дотор байгаа Solana coin-оо Phantom wallet руугаа шилжүүлнэ. За Manjana coin-о худалдаж авахын тулд яах ёстой вэ гэхээр Phantom wallet руугаа ороод энэ доор харагдаж байгаа 5 кнопны дунтлах дээр нь дараад за тэгэнгүүт энэ чинь Solana-г USDC рүү хөрвүүлэх үү гэж асууж байна. Тэгэнгүүт та бүхэн яах ёстой вэ гэхээр дээдлэхийг нь Solana хэмээр нь орхиод доор байгаагийн энэ USDC гэдэг дээр нь дарангуудаа энэ search руу энэ хайлт руу Manjana coin-ийнхоо хаягийг оруулаад өгнө. За тэгэнгүүт энэ чинь Manjana гэдээ гараад ирж байна. За Manjana дээр дараад за тэгснийхээ дараагаар хэрэг хэмжээний Solana coin-ыг Manjana руу хөрвүүлэхэд тэрийгэ оруулна. За ерхэд бол нэг TGR тэг-цэг 1 5. За тэг 100-ны 15 Solana нэг Manjana coin-тай 20 Америк доллартай тэмцэх юм байна. Тэг 100-ны 15 Solana. Тэгэхээр та бүхэн энэ тэг 100-ны 15 юм уу эсвэл тэг 100-ны 14 гэж оруулаад за ерөнхийдөө ямар тач 22 Америк доллар байх шаардлагатай. За тэгэнгүүтээ яах ёстой вэ гэхээр доор гарч байгаа кнопн дээр нь дараад болоо. Одоогийн байдлаар энэ аккаунтн дээр Solana хүрэхгүй байгаа учраас энэ чинь insufficient funds гэж харагдаж байна. Хэрвээ би энэ хүрх хэмжээгээр Solana-г оруулах юм бол review order гэсэн кноп гараад ирнэ. За тэгвэл review order дээр нь дараад болоо. Ингээд та нар Solana network-ийн аль бие усны сахим төрүүлж болох энэ Phantom гэх сахим төрүүлчин дээр хэрхэн миний Manjana coin-ыг худалдаж авахыг бол сурч авлаа. За тэгээд дараа нь та нар өөртөөгөө Manjana coin-о бас Solana руу эргүүлээд зарж болно. Тэгвэл маш амархан ердөөсөө дээдлэхийг нь Manjana болгоод доотлогыг нь Solana болгол болоо. За тэгээд надад энэ 30,116 Manjana coin нь ерөнхийдөө бол тэг 113 Америк доллартай тэмцэх юм байна. За тэгээд энэ review order гэсэн кнопн дээр дараад болоо. Тэгээд дараа нь та нар Manjana coin-о Solana руу одоо зарсныхаа дараагаар Solana-га Binance руугаа татаад Binance-аас банкныхаа данс руу мөнгөө татаад авчнаа гэсэн үг. Тэгээд guys Manjana coin-ийн чинь адресыг яг энэ үзэж байгаа бичлэгний чинь доор би оруулсан байгаа. Энэ адресыг хэлээд байгаа шүү. Та нар нөгөө search хайлт руу энэ адресыг оруулахаар Manjana coin гэд гараад ирнэ. Яг энэ үзэж байгаа бичлэгний чинь доор адресыг оруулсан байгаа.
За тэгсээгээ дараагаар та бүхэн баримт болгож өөрт байгаа Manjana coin-ийнхоо үлдэгдлийг скриншот хийж аваад дараа нь миний Discord group руу явуулаад болоо. За энэ Discord group руу орох линкийг нь яг энэ үзэж байгаа бичлэгийн чинь доор би бас оруулсан байгаа. Тэгээд Discord гэж мэдэхгүй хүмүүс гэж хэлэхэд App Store, Play Store-ийнхоо аль нэгэн дээр нь Discord гэж бичгээр энэ аппликейшн гараад ирнэ. За тэгээд та бүхэн Discord-ыг үн төлбөргүй татаж аваад Facebook дээр яаж бүртгэл үүсгэхтэй адилхан аргаар бүртгэлээ үүсгээд дараа нь бичлэгний доор байгаа Discord линкэн дээр дараад энэ групп руу ороод ирээрэй. За тэгээд орсныхоо дараагаар энэ чи скриншотоо тавиад болоо. Тэгээд скриншот тэрнээс одоо нөгөө Solana адресээ тавина. Тэгэнгүүт би чиний Solana адрес руу чинь 5,000 Pavs coin-ыг шилжүүлнэ гэсэн үг. За тэгэд guys, хэрвээ та нар Manjana coin хэрхэн худалдаж явдгаа мэдэхгүй байх юм бол энэ бичлэгийг олоод үзээрэй. Монгол улсаа миний YouTube сувгаас энэ Eden гэсэн зурагтай энэ бичлэгийг олоод үзээрэй. Эсвэл та нар нэрээр нь хайчиж болно. Мөнгө олдог гар утасны app Eden Network иргэн ирэлт. Эсвэл та нар нэрээр нь хайгаад олчиж болно. Ерөнхийдөө энэ бичлэгэн дээр би та бүхэнд хэрхэн Manjana coin-ыг худалдаж авдгийг жишээ үзүүлсэн байдлаар зааж өгсөн байгаа. За ерөнхийдөө бичлэгийн ихэнх хавцаа Eden Network-ийн тухай гарна. Тэгээд ерөнхийдөө бол та бүхэн бичлэгээ 6 минут руу гүйлгэх юм бол яаж Manjana coin худалдаж авдаг хэсэг нь гараад ирнэ. За энэ бичлэгээ 6 минут руу гүйлгээд үзээрэй. Тэгээд бичлэг учраас миний зааж байгаа юмнуудыг та нар дагаж игээл болоо. Тэгээд энэ бичлэгийг үзснээр бас яаж Binance аккаунт үүсгэдгийг, яаж Binance дээр бүртгэл үүсгэдгийг, яаж Binance дээр мөнгө шилжүүлдгийг тэр бүх юмнуудаа нэг дор мэдээд ав. За тэгээд анхаарал тавьж үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Бодохгүй 1-2 өдрөөс Dudilceg.com энэ вебсайтн дээр би бас шинэ сургалт оруулна. Тэгээд веб гişүүдтэй гэж хэлэхэд одоогоор сургалт жоохон удажж орж байгаад би бас уучлалтгүй. Яагаад вэ гэхээр одоогоор би өөр юмд төвлөрөөд байна. Coin гаргах дээр төвлөрөөд байна. Шатар хийх дээр төвлөрөөд байна. Тийм болохоор нэг зав цагууд гарч ирэхгүй байна. Ямар ч тач 2 өдрийн дотор affiliate marketing гэж сургалт оруулна энэ вебсайт руу. Тэгээд ерөнхийдөө бол энэ веб гişүүдтэй би дахиад нэг сарын ирэх нэмээд өгөхөөр шийдлээ. Одоо веб гişүүд худалдаад авсан хүмүүстэй ерөнхийдөө сургалтын дахиад 1 сарын ирэхээр бол сургалтыг чи би сунгаад өгье. Нэг өсөндөө та нар 6 сар хүртэл миний сургалтуудыг үзээд явна гэсэн. 6 сар хүртэл нэмж мөнгө төлөхгүйгээр миний сургалтуудыг үзээд явна. Тэгээд сургалт гэж юу яриад байгааг та нар ойлгохгүй байх юм бол YouTube сувг руу ороод энэ бичлэгийг үзээрэй. Монгол улсаас интернетээр мөнгө бол хамгийн хурдан энийг үзээд болоо. Энэ бичлэгэн дээр яаж сургалт худалдаж явдгийг тэр тухай бүх юмнуудыг заасан байгаа. За тэгээд дараагийн контентоор эргээд уулзцгаая. Peace.